Автобусны буудлын сандал. Ингээд ажиглаа харахад ер нь автобусны буудалдаар байгаа сандалнуудаар ард түмэн ерөөс суухгүй шүү дээ. Доороос нь хайраад жигнээд. Тэгтэн зэрэг одоо хүний эрүүл мэндэд их ашигтай. Одоо ингээ сайхан доороос ингээ халаад тогтмол температуранд 15 градусаас дээш халахад өөрөө унтарчихна. А 15 градусаас 5 градусаас доош агаарын температур буухад өөрөө асна. Ингээд тогтмол температурт ингээд жигнээд байж байдаг сандал байна. Тэгэхээр одоо энэ засгийн удирдах, хотын дарга удирдах нөхдүүд иймэрхүү санал санаачилгыг хүлээж авах юм уу, авахгүй юм уу мэд. Манай хөв санаачилсан. Нэг ийм юм бай. Энэ төмөр. Төмөр дотроо халаалтын тенттэй. Одоо энэ бол нарны зайгаар ч гэсэн ажиллаж болно. Аа, тэр гэрэлтүүлэг самбар байна шүү дээ. Буудлуудын, тийм ээ. Тэр гэрэлтүүлэг самбарнаас тог авч сөнч болно залгаад. Тэгээ ийм сандлнууд ингээд олноор ингээд буудал болгон дор тавьж болно. Энэ их зүгээр юм байна.